211 2. Боллоо, Баясаа. Та нар миний хэлснийг ойлгосон биз дээ? Ойлгосон. Та нар хэн билээ? Би хэн билээ? Бархүү. Туяа хэн билээ? Бараагийн хайр. Зөв. Баян Баярын өвөө гээд байгаа хэн билээ? Шаврын хаалт. Сайн байна, найзуудаа. Сайн байна, сайн ойлгосон байна. Аа. Хамгийн гол нь өнөөдөр биш үү? Баян Баярын өвөө Туяагийн очиход Туяагийн аав ээж хоёрт нь тэрнийг ямар муу хүн бэ гэдгийг мэдрүүлэхгүй бол Туяа хоёрын хайр сэтгэлийн асуудал өнөөдрөөр дуусах гээд байна. Өнөөдөр өвөөд үзүүлээд өгнө. Хамгийн гол нь айлд очиод худалдаагаасаа дээрэмдэж байгаа дүр зураг үзүүлж байгаа ч гэсэн итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Айлын тэгэхдээ юм хүмийг эвдэж сүйтгэж болохгүй заа юу. Айл их баян айл учраас тэндээс юм хүмийг хулгай хийвэ аа. За, Зоригоо, чи хулгай хийв, ойлгож байна уу? Ой, чин за би чамд хэлж байгаа заа юу. Хулгай хийвэ заа юу. За ороод юм үлдээ биш удахгүй юу шаа. Өвөө өнөөдөр будаа. Яа, жог өвчлөж чи ухаалцсан. Яана хайраа, би бүр санаа зовоод хүрээд ирлээ. Бүх юм бэлэн үү? Бүх юм бэлэн, би бүх төлөвлөгөөгөө гаргачихсан шүү дээ. Чи битгий санаа зовоод байл та. Гэтэл айгаад байна, хайраа. Айвал бүү хий, хийвэл битгий ай гэдэг үстэй. Хоёулын нэгэнт өнөөдөр зориглосон бол дуусгах хэрэгтэй. За эцсийг үзэх хэрэгтэй. Хамгийн гол нь бид нарыг дайраад ороход биш үү. Өвөөгөөс чи надад хайртай үстэй гэж асуу. Буу тулгасан үед өвөө юу гэж хариулах нь бидэнд чухал байна заа юу. Ойлголоо, хайраа. Чи чадна үстэй. Би чадна. Би хамгийн гол нь орой 6 цагт бүх хаалгаа онгорхой орхино, тийм үү? Яг зөв, яг зөв. Гадна хаалгаа ч гэсэн онгорхой орхи. Бид нар тэгээд орно заа юу. Ороод бид нар дээрэмд нь үзүүлээд өгнө мэдэв. За, хайраа. Ямар ч байсан орой шууд уулзъя. Би чамдаа хайртай шүү, Би ч гэсэн чамд хайртай, Туяа. Орой уулзъя. Захирлаа. Өө. Таны чинь нэрээ газар зараад гэл баяжсан Монголын шинэ баян гээд энэ сонин хэвлэлээр бөөн шуугиан болчихно. Ухаан явж байгаад газар зараад гэнэт баяжсан үнэн юм чи яадгийг. Яадгүй үнэн шүү дээ. Яадгүй шүү дээ. Тэрийг л гэж бичиг бол болоо шүү дээ. Аа. Өө. Ярих юм байна. За. Над ангарах чи хичээл одоо явахгүй. Хичээлдээ явахгүй наа. Гараад ир чи. Ерөөсөө нэг залуучууд дагуулаад тэнэж тэмтэрсэн хүн. Чи хичээлдээ явахгүй юм уу? Хөөш. Би үг хэлж байгаа биш юм чамтай. Ой, энийг одоо хараа. Нэг хүнтэй барьснаа худлаа хүзүүгээрээ алтан гинж ороосон дурак зүгээр. Өө чи гэнэт баяжсан юм уу? Би гэнэт баяжсан юм уу дурак аа? Аа? Хөөш. Хөө эцэг чи үг хэлээд байгаа биш үү? Би юм хэлээд байгаа биш үү би чамайг? Хүүе чи наадахтаа үг хэл. Одоо хэлсэн манай аав гэдэг наа фэйс дээр та мэдөө. Хөөш. Би чамайг анх сургуульд ороход чинь чамайг хүний өмнө эвтэйхэн саятайхан харагдаг гээд би чамд анх яалаа? Би чамд хар өнгийн бенз авч өгсөн мэт дээ. Тэгсэн. Тэгээ сурлага чим уудаад өгчлөнгүүт олон түмнээс жоох ичиг, жоох нүдний булаа болог гэж бодоод, жоох юм боддог гэж бодоод би бензний чи өнгийг бүр улаан болгож өгөө жоохон шившиг чи гутгасан. Тэгээ яасан юм? А чи тэгээд ичихгүй байна уу те? Тэгвэл би бүр бензний чи өнгийг ногоон болгоод бүр нүдний булаа болгож шүү дуракаа. Юу ярьж байгаа юм бэ аава? Би яаж ногоон бенз унаж идэв? Ээж хэлээч, би яаж ногоон бенз унаж? Чи ингэж дор дорох цаг чи болсон мэт үү? Хүү юу бэ цэг над муудаа автобус авч өг. Ичихгүй нэгдүгээр нэгнээгээр данхай тэрийгэ бариад яваарай. Аава, би ногоон бенз унамааргүй байна. Унтдууч. Чи сурч боловсрохгүй хайчих гэсэн тий? Чи эцэг шиг тэрийг юм болохгүй юу? Чи юу яриад байгаа юм чи одоо? Чи хүүхдийн хажууд битгий ингэж л да чи. Би чамайг цохион унагаач шүү. Алтан гинжээр цохион унагаач шүү мэдөө. Алтын бөгж гинж бүгдийг бөөгнүүлж цохион унагаач шүү мэдөө. Тэр байтугай энийх нь энэний тэр өдрийн хэрэглээнийх нь төрөвчийн мөнгийг багасгах. Яг үнэн. Өдрийн сая төгрөг болгож хохироо. Над муу чи өлбөрч үхдэг байгаа үстэй өө. Амьдрал үзэг, зовлон үзэг. Хоёр нь миний аав ээж муу юм уу? Галзуухгүй зүгээр. За чи бүр хараа. Яаж байгааг нь харж байгаас чи бүр эрхлүүлсээр юм байгаад энийг ийм тэнэг амьтан болгож хувиргасан шүү дээ. Хаачих нь чи. Би танаагаас явж амиа орлоо за. Өдрийн сая төгрөгтэй ногоон бенз унаж явснаас үхсэн дээр мэдв. За гайхуулаад байгаарай чи заа юу. Чи бид нартай хамт орой шанхаар руу нисэж хотод орохгүй шүү. Энэ Зүгээр арай диндэж байна энэ нэр. Энэ одоо тэнэг хог юм байна шүү дээ энэ одоо ерөөсөө. Яг чамайг дуурайгаа тэнэг юм боллоо шүү дээ нэр. Энэ өвгөө миний тэнэг гаднаасаа тийм их мэдэгдээд байна өвгөө. Би чамд хэлдэг ш. Хүн тэнэг байж болно оноо. Тэнэгээ сайн нуух хэрэгтэй гэж би чамд хэлээд байгаа үстэй. Ямар шинэ би одоо чадлаараа л нуудаг юм даа энэ одоо. Эзэлээ. Нөгөө Баян Баярагийн хүү өвөөгийн унаа ирж явна. Өвөө ирж явна. Тий. Баярагийн хүү ирж явна. Тэр орол орол орол. Тэр Баяраа чи бас над шиг л гид баяжсан дурак шүү дээ. Тэгтэл их баян шүү дээ энэ одоо. Туяа миний охин. Яасан ээж? За чи Баян Баярагийн хүү ирлээ. Ээж. Ээж ил гэдэг энийг юм. Чи юм л болоод ээж хий чи бодолтой чи. Хоёр баяны хүүхэд нийлэхлээр чи хязгааргүй баян болдог юм байгаа үстэй чи нэ. Хоёр гол мөр нь нийлээд далайн тэнгис рүү зутгадаг юм байгаа биз дээ. Үгүй би сая ухаантай үг хэлж би сая. Харин гайхаа зогсож чинь яаж яваа юм уу хэлүгэ. Жирс гээд ороод ирлээ сая. Йоо, аавтай ер нь юу ярьд ээж? Би тэр өөд чинь хайргүй штэ. Хайргүй нь ямар хамаатай? Одоо тэгж хайр сэтгэлээр суудаг цаг өнгөрсөн. Үгүй тэглээч тэр чинь аймар ухаан муутай тэнэг. Тэнэг нь ямар хамаатай? Би тэнэг эцэгтэй чинь өчнөөн жил амьдраад болж лээ. Тэглээч надад тийм өндөр юм туранхай залуу таалагддаг. Тэр чинь намхан бүдүүн. Бүдүүн ямар хамаатай? Чи ямар чанаж идэх гэж байгаа вэ тэрийг? Олон юм ярьдаггүй өмнөөс нь хараад инээмсэглээд суу. Чи та яасан муухай юм бэ? Би бараа хайртай өнөөдөр манай гэрт бараа ирнэ гэсэн. За тэр баргүй чинь манай гэрийн босгыг алгахгүй шүү. Тэдний гэр бүлийн зинда манай гэр бүлийн зинда огт таарах боль. Тэр бархүү байтугай манай гэрийн босгоор тэр Б үсэг алхахгүй шүү мэдэв. Их дургүй өрөх юм бол би дээгүүр дагавар хөөсөлж ярьж байгаад тэр Б үсгийг чинь үсгийн цагаан толгооноос асуулна шүү би зүгээр. Ингээ овоо хөөрхөн ухаантай байж байгаа тэнэг юм ярьдیں нэр. Олон юм ярьдаггүй тийшээ суу. Битгий муухай цэхэлцэж зохолцоод байгаарай чи. Ирлээ над цад чинь. Яа яа. Хүй за сайн байцгаана уу? Хүй хараа. Юу яа? Хараа. Яа. За сайн уу? За сайн байна уу оноо. Ирээдүйн аав минь. Аргагүй баян хүн шүү. За сайн байна уу? Ээж. За ямар байна? Гол нэг ганц баян хүний эрэхүү шүү. Энэ нөгөө дарангуулагчийн хувцас шүү дээ. Ёстой гоё Хараа хараа. Хараа. За суу. Ямар гоё зогсъё. За ийшээ суу. За та нарын бизнес амжилттай юм. Дажгүй явж л байна. За танай ээж аав сайн. Сайн сайн манай аав хоёрын бизнес гялзаа л байна. Арга. Өдөр өдөр мөнгө зүгээр орж ил. Оо ямар Одоо ингээд бид дөрвийг зүгээр сууж байхад мөнгө нь орж ил. Таныг ингээд тас тас хөхөрөхөд манай аавын мөнгө орж ил байгаа шүү дээ. Сонсоо туяа. Таныг ингээд хичээ хуруугаараа хамраа авч байхад манай аавын мөнгө орж ил байгаа шүү дээ. Чамайг ингээд над руу муухай харж байхад манай мөнгө орж ил байгаа. Та надад хэллэгүй. Mercedes Benz 600 та юм уу? Хэн мэдэх үү? Ой Ганцоо. Чи доошоо ороод гараж руу ороод хараад та надад 600 ширхэг бенз байна уу хараад ир. Тэнэг машины марк чи хэлээд байгаа юм шүү. Хэн мэдэх юм би байгааг нь аваад унтчихдаг шүү дээ. Юм уу? Баян хүн шүү. Сайн байна уу? Юм уу мэдээ. Ахиад үйлчлэгчээ солилцсон юм уу? Энийг юм байн байн үйлчлэгчээ солиод байгаа. Ага солимоор байна. Ага солимоор байна. За ямар үйлчлэгч Тийм ухаан ягаан царайтай үйлчлэгч байна. Байвал ажиллуулмаар байна. Ухаан ягаан царайтай үйлчлэгчээр яах гэж байгаа? Энэ манай гэрийн абба ухаан ягаан байхгүй юу? Өн ижилсүүлж байгаа байхгүй. Янз яа. Юм зөөгөөд явж байгаа хоосон стика явах нь шүү дээ. Харин тийм. За одоо оръё. Хоёр хүүхэд үг солиулъя. Залуусууд юм ярьцгаа хоорондоо. Яана мэдрэл муу ч юм шиг тэнэг ч юм шиг. Чи ямар аймар зэрэг хоёр муухай үг хэлж байна. Мэдрэл муу тэнэг гэж бүр аймар. Хараа хараа. Яана хайраа хайраа л гэдгийг. Чи надад хайртай юм уу? Хайртай байлгүй яах юм бэ? Оо тийм үү? Тийм миний хараа. Хүч чи хайрынхаа төлөө үхэж чадах уу? Хүч зүгээр байгаарай үхэхээр барах уу да. Аа үхэж болохгүй юм байна. Намайг үхчихвэл өөр хүнтэй сууж яана. Аа бас муу санаатай. Олон зүрх аваад тавьчихнаа үхэнгүүт солиод хийчихнэ. Хараа. Яана ерөөсөө таалагдахгүй байна чи битгий. Ямар гоё биш вэ нү? Ерөөсөө таалагдахгүй байна. Чи ой сахалгүй зүгээр юм хувцас өмсчих тэгээ хоёлаа цуг явъя. Яана би чамтай ингэ явж явах юм уу? Чи яахаараа намайг ингэж муухай хардаг юм бэ? Би чамд яавал таалагдах ёстой юм. Би чамд мэдсэ. Чи өөр залуу хайртай гэсэн те? Тий. Тэр чи барахгүй гэдэг гэсэн байх аа. Хүш тийм. Би ийм мөнгөтэй хүн шүү Туяа. Би тэр бархууг чи аяг бол гадаад дотор руу мөнгөөр зодож байгаа сургууль соёлыг уулчиж чадгал хүн. Аа чи ямар Аяг бол хоол унд идэж уух юмд хор хийчиж чадгал хүн. Яана чи яасан муухай. Тэр чинь надаас өндөр гэсэн байх аа. Тий. Би аяг бол нуруундаа мэс засал хийлгээд төмөр суулгуулаад өндөр болчихож чадгал хүн. Яана чи ийм тэнэг онгироос сагсан учраас надад ерөөсөө таалагддаггүй байхгүй юу? Чи ямар хүн чамд таалагддгийг? За өвөө сонсчий. Өвөө гэсэн чи өвөө. Нэг муухай нэрээр дуудахын хин дээр. Өвөө хөөе өвөө өвөө хин. Ээж аав тэнэг шүү ийм баян хүүхдэд өвөө гэж нэрлэж байгаа. Яана за өвөө ямар ч байсан би бараад хайртай, бараа надад хайртай. Бид хоёр бие биендээ үнэнч ойлгов уу? Аа үнэн чи. Тий. За хөөе, өвөө үнэнээр явбал өлбөрч үхнэ гөө. Тэгээд өвөөгийн цогцсыг үхэр тэргээр зөөлөө. Ой, ах нь ёстой бөөн баяр болж байна. Ахын зураг анх удаа сорон сэтгүүл дээр гарч Монголын шинэ баян гээд. Би хараа тэр хамгийн саатны тэр хүний цаагуур очиж духан дээр нь духны дээд нь гарсан байгаа тэр. Ай тийм бэ. Би ерөөсөө харахгүй. Хаана? Хорцгоо! Доошоо! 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 Энэ хэн юм бэ? Та нарт хэлээд. Ах нь байна. Хэн та? Ах нь нөгөө соролт дээр гарсан хүн байна. Тэнэг наа соролт дээр гарсан чи ямар хамаатай юм? Таны хэн гэдэг юм бэ? Тэр дуугараад байгаа их Би гэрийн эзэгтэй. Гэрийн эзэгтэй тэр цаадын ногоон палаажтай бүсгүй хэн бэ? Оо, Туяа удаа, Туяа дээшээ. Туяа дээшээ. Би тий. Туяагийн аав ээж хоёр хэлдэг. Та хоёр сандал дээр суугаа гараа өргөд байж. За цаадын хоёр хэн бэ? Тэр. Би энэ гэрийн үйлчлэгч байна. Манай даргын туслах. Энэ хэн бэ? Чи хэн бэ? Би өвөө байна. Юу гэсэн үг юм чи? Би өвөөг нь нас бардаг жил төрөөд намайг өвөө гэж нэрлэсэн. Өвөө гэж хэн гэдэг байсан бэ? Өвөөг өвөө гэдэг байсан. Чи ямар сонин тэнэг нэртэй шараа. Юу өмссөн чи? Би зүгээр дарангуулагч киноны хувцсыг өмссөн. Дарангуулагч чи ямар олон хүн дарамтсан болоо. Би чамайг өнөөдөр дарамтлаа. Тайл наадхаа. Тайл. Өнөөдөр энэ гэрээс хэн ч амьд үлдэх учиргүй. Бүгдийг чинь бууд мэдөө. Дээрэмч. Яах гээд байгаа чи? Би чинь энд өргөдөж ирсэн хүн шүү дээ дээрэмч. Өргөдөж ирсэн хэн чамайг өрсөн? Туяа. Туяатай ямар холбоотой юм чи? Аа, Туяатай хайр дурлалын холбоотой. Хайр дурлалын холбоотой юм бол чи эдний хамаатан садан болно гэсэн үг үстэй. Би чамайг буудна. Дээрэмч. Яах гээд байгаа чи? Хайраасаа ярьж болно шүү. Ярьж болно. Юу гэнэ? Жүди жүди. Би чамайг дарамтлаа заяа. Чи мө дээшээ суу. Доошоо үсэр. Дээшээ суу. Доо чи яагаад хавчигнаад байгаа юм бэ чи юм аа? Чи өөрөө дээр суу доор үсэр гэдэг. Чи дээшээ үсэр доошоо өөрөө ойлголтоо чи юм уу? Чамайг буудна шүү. Дээрэмч. Яах гээд байгаа юм бэ чи юм уу? Чи яагаад надад ингэж тул дээрэмдээд байгаа бэ? Чи их зэвүүн харагдаад байна заа юу аа? Чи хамгийн зэвүүн харагдаад байгаа байхгүй юу аа? Гэхдээ би чиний зүрхийг үхүүлж байхад хамгийн сүүлд буудна. Тэгэхээр энэ хоёроос эхэлье. Болгоо. Гар гар. Яана битгий та миний дөө яадаг вэ? Чимээгүй. Саяны ийшээ гардаг охин танай үйлчлэгч байгаа. Тий. Яаж чад ямар хөөрхөн охин бэ? Утсыг өг. 99 38 тэгнийг 89. За одоо боллоо. Танайхаа энд ам бүлээрээ байна уу? Би биш шүү. Ам бүлээрээ биш шүү. Манай хүү гараа явсан дуучихав. Тэнэг чи энэ ёстой тэнэг. Одоо энэ гэрээс хэн ч гарах ёсгүй. Ойлгосон уу? Туяа, Туяа, Хэн бэ? Туяа, доошоо! Хэн бэ? Доошоо! Доошоо! Доошоо дооч юм уу? Хэн бэ? Жоохон аж ахуй таална шүү ёо. Аа за. Би Чи хэн бэ? Туяагийн хайртай залуу байна. Юу яриад байгаа бэ? Тэр залуу бас Туяад хайртай гээд байна. Ой дээрэмчид ээ би нэг юм асууя. Та нар ямар сонин юм бэ? Орж ирснээс хойш алт мөнгө ерөөсөө авахгүй. Энэ Туяагийн хайр яг юу яриад байгаа юм бэ? Тэнэг чи юм аваагүй байхад сануулаад ах юм ямар Бид нарт та хайр чинь чухал байна. За юу? Бид хоёроос нэг юм асууя. Би бол хайраасаа ярина гэсэн байгаа шүү дээ. Хоёрын хэн чинь Туяагийн өмнөөс түрүүлж өгч чадах уу? Чи чадах уу? Би юу би би тийм илүүдээ гарсан аим гэж ямар юм байх вэ? Энэ ямар Ярилцээ дээ яг үхэх дээрээ тулвал яриа. Чи юу гэсэн бэ? Чи чадах уу? Би чадна. Ой, манай манайхаа өмнөөс үхээ. Би Туяагийн байтугай би энэ гэр бүлийн өмнөөс би үхье. Намайг бууд. Аваад ар. Туяа би чамд хайртай шүү. Гараа бууд. Яа. Яа жоо айж голд яа яа. За за. Аа юу юу? Яв! Манайхаан би та нарт мөнгө өгнө шүү. Би баян хүн шүү. А? Яг алах ёстой хүмүүсээ л алъя хэдүүлээ. Чи юу яриад байгаа? Чи надад хайртай гэдээсэн Энэ бол хайр дурлал биш амь нас яригдаад байна Туяа. Гараа өргөцгөө. Гараа өргөцгөө. Та нар хэнийг бууцах гэж бодож байна? Гүйлдээ тэнийгээ. Аа, за, за. Яах гээд байгаа юм бэ? Юу болоод байна? Чи юу вэ? Нэг сумаар хоёр хүн хадаа ажих шиг болох юм. Орцгоо. Орцгоо. Тайван бай. Тайван байцгаа. Тэд нар яваад өглөө. Одоо дахиж энэгээр үзэгдэхгүй байхаа. Та нар тайван байцгаа. Өвөө. Чи яасан муухай хүн бэ? Хайраасаа ярина гэж юу гэж байгаа? Зүгээр дээрэмчдэд хайр дурлалын түүхийг яръя гэж бодсон. Ямар муухай. Чи бууд хүмүүсээ л бууд гэж юу яриад байна аа? Үгүй бас хэн ч гэсэн бас дээрэмч ороод ирнэ санах юм тийм үстэй бас. Амьдар тулаан солиотой үг нь амнаас гарч яахгүй юу? Зохиол мохиол ч гэсэн сонин л байдаг үстэй. Чи одоо эндээс гар даа. Чи өстө алуурчин залуу юм те. За энэ дотор өстө үсгэн дотор тоо тууж явна. Ямар өөдгүй хүн бэ? Би тэнгэр. Зүгээр үстэй эгч минь. Чи биднийг аврах гэж л төрсөн юм байна. Харин төлөвлөгөө их сайн боллоо. Эдний төлөвлөгөөг их сайн би барьж авч чадлаа. Тэгээ та нар айсны хэрэггүй. Баярлалаа. За. Өөр юу ч гэж хэлэх юм. Туяа. Яасан чи? Энэ залуу чинь ховор хүн биш шүү. Ойлголоо. Ийм эр хүн ховор шүү. Ойлголоо ээж. Дуртай үед орж гарч яваарай мэдэв үү? Надад тийм эрх байгаа гэж үү дээ. Байлгүй яах юм бэ? Ёстой чөлөөтэй орж гараарай. За баярлалаа. Тэнгэр юу болоод өнгөрвөө сая? Та зүгээр үстэй ахаа. Зүгээр. Эмч дуудах уу яах вэ? Үгүй би ёстой их бахархчихлаа. Зүгээр дээ ахаа. Би чамаар ерөөсөө бахархах би охиноороо бахархаж байна. Миний охин ч ёстой дээрэмчдийн дунд нэр хүндтэй юм байна штэ. Яманд орж ирээд Туяагийн хайр майр Туяагийн аав ээж нь дээшээ суугаа. Охиныхоо буянаар бас гаргаа өргөнгөө диван дээр гараа өргөөд байна штэ бас. Миний охин чинь яаж ингэж мундаг алдартай болов? Ёстой охиноороо бахархчихлаа хүй. Ахад халуун юм хийж өгөөч дээ. Туяа. Чимээгүй хоёулаа чанга орилж хашгирж байгаад баригдах юм бол бүх төлөвлөгөөгөө нураачихна шүү дээ аа. Болчихсон биз дээ. Бүх юм бүтсэн. Ямар ч байсан болчих шиг л боллоо шүү. Би чамдаа хайртай. Би ч гэсэн чамд хайртай Туяа. Ааж ааж.